Улсын зарлалын хяналтын дэд төрөнс хэд хэдэн зүйл асуунаа. За 2020 оны гүйцэтгэл хэлцэж байгаа. За улсын хурлын сонгуулийн дараа яг энэ улсын хурл бүрэлдэхүүнээрээ 2020 оны төсвийн тодтол хийсэн. За тэгээ бүгдээрээ тэр үед юу яригдчихсэн нэг ой санамжаа бүгдээрээ гаргая л да. Өнөөдөр гадаа талбай дээр 56,000 одоо ажилчдыг төлөөлөөд эмчнэр 8 хоногийн эмч эмнэлгийн ажлын 8 хоногийн суулт одоо 8 дахь хоног дээр явж байна. Дундад цалин 669,000. Тэгэд энэ цалин нэмэгдээгүй, энэ хүмүүс хамгийн их өртөө байдаг, өрнөөс өрөнд байдаг. Хуучин бол 3 сар солонгост очиж бас өрөө дарддаг гэсэн, одоо л эдэнд явах боломж байхгүй. Тэгээ энэ цалинг бол нэмэх боломж байгаа гэж би харж байгаа. Яагаад тэгэхээр би энэ их хурал ямар ч шаардлагагүй зүйл төсөв зарцуулдгийг би мэднэ. Тэгээ би төсвийн хяналтын дэд хороондоос асууя. 20 оны тодтол хилцэж яхад ардсан намын бүлгээс та нарт энэ төсвийг хэмнэлттэй төсөв болох талаар хэлжсэн биз. Ковид чи эхэлчээд шүү. Ковидын үеийн төсвөө батлаач ээ. Битийн ийм тансагласан төсөв батлаач ээ гэж хэлсэн үү бид нар? Та энийг одоо яг хариул. Энэ музей, баахан соёлын төв, энийг төр зарцаач гэж хэлсэн үү? Энэ их олон яам дид сайда баталчих. Тэгтээ төр зурдаа ковид өнгөртөл хэмнэлттэй гормоор ажиллаач ээ гэж бид хэлсэн үү? Та одоо энийг бид нарт яг хариулж өг. Ийм тансаг одоо төсвийг өөрсдөө баталчаад өнөөдөр эмчнэрийн цалин нэмэх болохоор мөнгө байхгүй гэж сууж байгаа. Энэ бол дэндүү муухай тийм эмчнэрийг доромжилж байгаа байхгүй юу? Тангаргаар нь далимдуул доромжилж байгаа. Би дүүрэгт ажиллаж исэн хүн би анхаачдаг мэднэ эмчнэр ямар бага цалингаар ажилладаг. Тэгээ өнөөдөр ачаал нь 5-6 дахин нэмэгдчихлээ. Тэгээ За төсвийн залгын хяналтын дэд төрөнд дарах бүхчлөөний бүрд орч. За одонтой гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр 2020 оны 8 сар төсөв тодтоход бол хоёр гол үндсэн чиглэлээр бол ардсан намын бүлдэг энэ төсвийн тодтоглыг хийхдээ хоёр зүйлийг анхаараа гэж одоо шаардлага тавьж ирсэн. Нэгдүгüүрт нь бол хэрэгтэй хэрэггүй хөшөө музей конторын барилга зэрэг одоо энэ одоо барилгуудынхаа нийтээ 147 барилгын төсвийг зарцаагаад эндээс нэг 500 орчим тэрбум төгрөгийг одоо хэмж болох юм байна. Энийгээ зарцаа гэдэг ийм шаардлага нэгдүгээр тавьжсэн. Хоёрдугаарт нь бол цагдаа онцгой эрүүл мэнд боловсрол хилийн одоо зэрэг ийм одоо 4-5-6 одоо байгууллагаас бусад төрийн байгууллагуудын усгал зардлыг 20% танаа. Тэгэх юм бол 1.5 их 80 төгрөгийн одоо хэмнэлт гарч ирэх юм байна. Тэгээ нийтдээ ингээд 2 их 80 төгрөгөөр одоо энэ төсвөө хэмнэх юм бол буцаагаад саяын зарласан тэр одоо эмнэлгийн болон боловсролын бусад одоо хүмүүсийн цалин нэмэх юм боломж бүрдэх юм байна гэж хэлжсэн. Харамсалтай нь энийг одоо үл тоом Монгол Ардын нам энэ 20 оны төсвөө одоо батлаад явсан. Тэгтэр өнөөдөр энэ асуудлыг энэ одоо хэмсэн мөнгөөрөө төсөвдөө одоо татвар төлөгчдийн мөнгийг үр дүнтэй зарцуулаад химнээд үүгээрээ одоо төрийн албан хаагчдынхаа ажлын одоо ур чадварыг үнэлээд цалингийн нэмэд явсан бол өнөөдөр энэ одоо ковидын нөхцөл байдал хөндөрч эмч нар ажил хаях хэмжээнд одоо хүрэхгүй байсан гэдгийг хэлье.